Тэмцэн үү манайхаа. За бүгдээрэнд нь ээлж 5 дахь өдрийнхөө мэндийг хүргье. Тэгээд та нартай өнөөдөр сайхан гоё шин мэдээнүүдээр уулзахаар болсон байгаа. За тэгээд манай зүүн дөө бас шинээр одоо орж ирж байгаа мэдээлэл авах гэж байгаа хүмүүс маань бас чатан дээрс комментэн дээр одоо чатан дээр бичээд өгөөрэй. Шин гэдэг юм уу, нэг бол нэгийн тооч юм уу бичээд өгөөрэй. Тэгээд өнөөдөр одоо бид нар энэ зүүмээрээ бол Arum компани тухай мөн Arum компани AI суурьтай хиймэл оюун ухаан дээр суурилсан арилжааны ухаалаг арилжааны ботын тухай ярина бүгдээрээ. За сайн байна уу? За нэг гэж ütсэн байна. Шин гэсэн байна. За сайн байна. Тэгээд мэдээлүүдээ ямар ч байсан бичээд байгаарай. За намайг ямар оюусран гэдэг өөрийгөө ямар ч гэсэн эхлээд танилцуулъя. За тэгээд яг энэ крипто валютын салбар буюу энэ финтех технологийн салбарт бол одоо 10 дахь жил рүүгээ ороод явж байгаа. Тэгээд яг энэ крипто валют буюу одоо бидний нэрлэдгээр одоо coin гэж ярьдаг тийм койны салбар одоо анх хөгжиж эхэлж байхад одоо ийшээгээ 2016 оноос эхлээд орж ирээ. За энэ салбарт бол ингээд өдөө болтол маш тууштайгаар ингэж явж байгаа хүн байна. Тэгээд ер нь бол крипто валютын салбар гэдэг бол маш сонирхолтой, маш одоо их сурах юм ихтэй. Тэгээд хөгжиж яваа шинэ салбар учраас энд бол асар их боломжууд байдаг гэж бол би хувьдаа хардаг. Тийм учраас яг энэ финтех технологи буюу одоо энэ веб 3 тий за дээрэс нь необанк за дижитал дээр суурилсан төрөл бүрийн онлайн одоо маркетингийн ажлуудыг бол илүү төлхөө сонирхдаг байгаа гэсэн үг. За орой минь сайн уу? Необанкыг тайлбарлаад өгөөч гинэ. За одоо ихнэ одоо тайлбарлана унахаа. За тэгээд зүүмд орж ирж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Одоогийн байдлаар ямар ч нэг 90 гаруй хүн болцсон байна. Тэгээд зүүм эхэлж гин гэ та нар мань дамжуулаад өгөөрэй. За өнөөдрийн энэ зүүм маань бол нөгөө компани линкээр явагддаг, хуваарийн дагуу явагддаг зүүм байгаа учраас цаг бол жоохон бага, нэг цагийн л одоо хугацаа байдаг. Гэхдээ бид нар бол нэг 50 минут орчим ярих байх гэж бодож байна. За ингээд би юугаа дэлгэцээ шеэрлээд тэгээд та нарт одоо өнөөдөр ямар одоо зүйлийн тухай ярих гэж байгаагаа ингээд толиулъя гэж бодож байна манайхаа. За тэгээ манай одоо энэ зүүм үзэж байгаа хүмүүс дотроос бас нөгөө Arum-ын ашгийг өдөр тутмын өгөөж хүртээд явж байгаа тий бас эхнээсээ санхүүгийн эрхчлөөнд хүрээд явж байгаа зөндөө олон хүмүүс байгаа. Тэгээ мэдээж тэр олон хүмүүс он бас одоо коммент чатан дээр бас бичих байх гэж бодож байна тий. За гэхдээ энэ бол нөгөө маш их олон одоо хүмүүс чат бичдэг учраас нийт одоо чат бичиж байгаа хүмүүстэй харагдахгүй мөртлөө яг надад бол харагддаг юм байлээ. За тэгээ энэ нөгөө компани линкээр явуулж байгаа учраас энийг би одоо зохицуулж чаддгүй. Нэгдүгээрт хоёрдугаарт нэх юм бол одоо рекорд хийж бас бийж чаддгүй байгаа. Нөгөө рекорд нь шууд клауд буюу үүлэн дээр бичигдчихдэг. Энийг компани өөрөө тохируулаад дараа нь одоо хүсвэл YouTube дээр байршуулах ч юм уу иймэрхүү арга хэмжээг бол авдаг юм байна лээ манайхаа. За ингээд ямар ч байсан хэдүүлээ одоо үндсэн сэдв рүүгээ бол оръё. За комментууд бол маш их ирж байна. Орой минь дээ сайн уу? Орой минь мундаг шүү гэсэн байна. Баярлалаа. Arum гоё шүү. Өнөөдөр маш олон чатнууд ирж байна. За тэгээд бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээд бид нар бол Монголд одоо тий Arum компаниг анхны хөрөнгө оруулалт хийгээд Монголдо одоо нутагшуулаад бид нар эндээс үр ашиг өгөөж хүртээд одоо ерөнхийдөө бол 1 жилийн нүрийг үзэж байгаа. За Arum компани маань бол одоо XCI бот буюу бидний өдөр тутмын орлогыг одоо хуваарлаж одоо өгдөг те энэ ухаалаг арилжааны ботыг ажилуулад 2.5 жил болж байгаа. За 2.5 жил болохдоо маш одоо тууштай, маш тогтвортой ямар нэгэн илүү одоо алдагдaltaгүй ч гэдэг юм уу те өдөр алгасан ч юм уу нэг бол ногдлаа шиг ороогүй өдөр гэж байхгүй энэ маш тогтвортой ажиллаж байгаа ийм гоё систем байна энэ маань. За тэгээд Arum компани маань өнөөдөр бол одоо 170 мянган гаруй гишүүнтэй. За тэгээд дэлхий дээр баг одоо нэлээ олон улсад бас ингээд хөгжөөд явж байгаа ийм шин компани байна. За энэ компани маань болохоор яадаг компани гэхээр ерөөсөө одоо бидний энэ байгаа уламжлалт банкн дээр харьцаж байгаа мөнгийг виртуал хөрөнгөтэй холбож одоо түүнээс дэлхийн хөрөнгө оруулалтын одоо платформ дээр тийм ээ дэлхийн крипто валютын бирж дээр бидний мөнгийг одоо хиймэл оюун ухаан арилжаалдаг байх нэ гэсэн. Тэгэхээр хиймэл оюун ухаан бидний өмнөөс ажиллаж бидний мөнгийг тэнд одоо өдрийн 0.3%, өдрийн 0.5, 0.8, зарим үед бол өдрийн 1% ашигтайгаар ингэж бидний мөнгийг арилжаалж өгдөг байх нэ. За энэ арилжаалж одоо AI-г энэ
одоо нөгөө техниктэй те технологитой холбосноороо хүн төрөлхтний цагийг маш их хэмнэж байгаа. Дээрээс нь одоо манай компани CEO болвол ARM компани буюу одоо хиймэл оюун ухааныг финтек буюу санхүүгийн технологитой холбосноор тийм ээ хүн төрөлхтөн нэг алхам илүү одоо алхаж гин гэсэн үг байхгүй юу? Одоо технологийн ертөнц рүү. Дээрээс нь амьдралаа илүү аз жаргалтай сайхан авч явахад илүү их дөхөн болно гэж байгаа. Энэ юу вэ гэхээр одоо бид нар бол нөгөө хөдөлмөрийн зах зээл гэж одоо яриа л да тийм ээ ингээ маш их хөдөлмөр эрхэлдэг шүү дээ гүйл гараан хөдөлгөж өглөөний 8 цагаас оройны 6 цаг оройны бараг 20 цаг хүртэл одоо цаг наргүй ажилдаг цаг наргүй ажилласнараа бол бид нар яг ингээд санхүүгийн эрх чөлөөнд хүрж ийн үгүй бас хүрэхгүй байгаа. Тэгээд санхүүгийн эрх чөлөө алга байна, амьдралын эрх чөлөө байхгүй байна тий. За дээрэс нь одоо цагийн эрх чөлөө байхгүй байна. Тэгэхээр бид нар дэлхийн одоо технологийн дэвшлиг дагаад тий ялангуяа энэ шинэ хөгжиж байгаа финтек технологиг дагаад дээрэс нь одоо 22 оноос хойш бол хамгийн одоо бүүм болж байгаа хамгийн тренд болж байгаа тий одоо хүмүүсийн ярьдгаар viral болж байгаа шинэ одоо шинжлэх ухаан технологи бол хиймэл оюун ухаан гэж гарч ирсэн байгаа AI технологи. За тэгэхээр AI-г болвол ерөөсөө одоо хүмүүс энгийн амьдралдаа одоо хэрэглээд ашиглаад эхэлсэн байгаа. Тэгэхээр бид нар яаж ашиглах гэж байна гэхээр зүгээр нэг юм хайлт хийхгүй те зүгээр юм чат GPT-гээс мэдээлэл хайх биш. Нэг бол зүгээр юм одоо онлайн одоо төрөл бүрийн аппликейшнаар нүүр амаа одоо хуургаад те гой сайхан болгоод ингэх биш. Яг амьдралдаа бодтойгоор хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа гэсэн. Амьдралдаа бодтойгоор хэрэгжүүлнэ гэдэг маань биднэрт өнөөдөр бидний амьдралд мэдэгдэхүй зэрэг болох зүйл юу вэ гэхээр мэдээж санхүү байгаа. Тэ хүн болгон хөрөнгөө сайжруулмаар байна. Хүн болгон санхүүгээ сайжруулмаар байна. Үр зээлнээсээ гармаар байна. Үрхийн амжиргаагаа дээшлүүлмээр байна тийм ээ гар дээр мөнгөтэй баймаар байна. Тэгэхээр зэрэг ялангуяа манай Монгол улсын одоо эдийн засаг бол маш хүнд байдалтай байгаа. Одоо жил эх тусам улам хүндэрч байгаа. Тэгэхээр ганцхан монголч биш те дэлхийн хөрөнгө оруулалтын зах зээл өөрөө одоо финтек буюу технологи руу орцсон явж байна гэсэн. Тэгэхээр бол яг бид нар нэг өсөндөө дэлхийтэй хамт алхаж байна. Дэлхийн технологийн бизнестэй хамт зэрэгцэж явснараа тийм ээ маш их цагийг хэмнэж байна, маш их хөрөнгө оруулалтынхаа ашиг өгөөжийг өндөр одоо дүнгээр авах боломжтой болж байна гэсэн үг байгаа байхгүй юу. За ийм байна. За тэгээ ARM бол шинэлэг крипто бүтээгдэхүүн болон хиймэл оюун ухаанд суурилсан алгоритмуудыг хөгжүүлдэг төвлөрсөн бус финтек компани гэж байгаа юм. За тэгээд энэ нь болохоор юу вэ гэхээр одоо бидний ингээд мөнгийг бол бид нар уламжлалт банкнда мөнгө хадгалдаг, уламжлалт банкныхаа картыг хэрэглэдэг. Бид нар өөрснөөхөө уламжлалт мөнгийг хэрэглэж байгаа тэгж ярих юм бол тий төгрөгийг хэрэглэж байгаа. Тэгэхээр төгрөгийн ханш гэдэг бол одоо дэлхийн өндөр хөгжилтэй улсуудын ханштай харьцуулахад маш их уналтанд орсон, уналттай ер нь байнга унжидаг ийм байгаа. За тэгэхээр одоо энэ виртуал хөрөнгө буюу энэ крипто валют болж ирж байна тий одоо дижитал хөрөнгө болоод ирэхээр яадаг вэхээр хүн өөрийнхөө хөрөнгийг өөрөө захиран зарцуулах энэ систем рүү дэлхийн одоо санхүү явж байна гэсэн үг байхгүй юу. Одоо бид нар ингээд магадгүй бидний хэрэгжилжсэн банк одоо нэг хэдэн өдөр амрах ч юм уу хаах ч юм уу зайлшгүй одоо яаралтай гүйлгээ хийх нөхцөл гарахад тухайн банк хаах ч юм уу нэг бол одоо гүйлгээний саадлаас тий одоо юу гэдгийг одоо офлайн банк гэсэн үг байхгүй нэг өсөндөө одоо бодит одоо офистай, тээлрүүдтэй, эдийн засгчтай тий энэ банкнуудаас болоод энэ банкны ажиллагаанаас болоод хувь хүмүүсийн санхуд асуудал үүсэх эрсдэл одоо өндөр байл л та. Тэгэхээр хүмүүсийн хэрэглээ өдөр тутамдаа маш хурдтай, маш яаруу, сандруу тэгээд цаг хугацаатай уралдаж явдаг энэ цагууд бол яаж юм тэгэхээр хүмүүс дараачийн санхүүгийн шинэ технологиг одоо эрэл хайгуул хийснээрээ өнөөдрийн необанк буюу онлайн банкыг бол аль хэзээний одоо гаргаж ирсэн байна гэсэн. За тэгэхээр онлайн банк гэдээ ирэхээр бол яг уу одоо бидний тухайд бол яг уу ингээд утсан дээр байгаа л да одоо нөгөө мобайл банк байж гин те нөгөө интернет банк байж гин за карт байж гин юу гэдгийг ингээд энийгээ бид нар ингээд необанк гэж ингэж бодож байгаа хэдий ч энэ банкны ард талд нь уламжлалт нөгөө банкны систем байгаа офис байна, тейлер эдийн засагч те үйлчлэгээний ажилчид тэр том офисын зардлыг одоо хэрэглэгчид төлдөг байх нь жишээ нь тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо шимтгэл өндөрч байд юм уу? Ер нь ингээд юм гүйлгээний цагтай нартай ийм байдаг байх нэ. За тэгвэл дэлхийн санхүүгийн дараагийн чиг хандлага бол ерөөсөө бид нар бол одоо юу банкнаас хамаарахгүйгээр өөрснөө ингэж санхүүгээ ингэж зохицуулдаг болмоор байна тий бид нар өөрийнхөө хөрөнгийг өөрийн оролцоогүйгээр ингэж ханшинд өртүүлж одоо ханшийн уналтанд унгаамааргүй байна гэдэг ийм том үзэл санаа явснараа хамгийн анх
2008 онд бол биткойн гэх одоо криптовалют үүссэн байдаг. За энэ нь болохоор блокчейн технологи дээр хийгдсэн ийм одоо өсөг тооны нийлбэр бүхий алгоритм байгаа. Тэгэхээр нэг алгоритм нь бол мэдээж нэг бодлого нь нэг coin гэж гарч ирдэг байгаа л да. Одоо технологийн салбарт. За ийм учиртай байдаг юм аа. За тэгээ криптовалютын талаар ярих юм бол мэдээж маш их зүйлийн талаар ярина. Тэгээд энэ өөрөө технологиуд нь асар хурдан шинжлэгдэж явж байгаа тийм ээ. Бид нар арга унтаад босоход нэг зүйл шинээр үүссэн байдаг. Унтаад босоход нэг зүйл шинээр гарсан байдаг. Тэгэхээр өнөөдөр бид нар тэгвэл энэ технологиг яаж амьдрал ахуйтай ашиглах вэ гэхээр за Arum компани бол маш энгийнээр маш амар хялбар байдлаар энэ одоо зүйлийг энэ асуудлыг шийдэж өгсөн байгаа. Энэ нь юу вэ гэхээр одоо AI буюу хиймэл оюун ухааны салбарыг тийм ээ хиймэл оюун ухааны технологиг ашиглаад дээрэс нь алий хэдийн байгаа олон улсын криптовалютын зах зээл буюу олон улсын хөрөнгийн биржийг бас ашиглаад тийм ээ. Тэр хөрөнгийн бирж дээр бол дэлхийн 200-300 сая хүн өдөртөө арилжаа хийдэг. Өдөртөө бараг 300 саяас дээш долларын одоо хөрөнгө эргэлддэг ийм том зах зээл дээр бид нарын $1000, $2000, $5000 ингэж арилжаанд ордог байх нэ гэсэн үг байна. За ингэснээр бол бид нар хөрөнгө оруулалтаа хийцэн мөнгө арилжаанд өгсөн өөрөө арилжаа хийх шаардлагагүйгээр бидний өмнөөс 24/7 ажиллах тий 7 хоногийн 24 цаг ажиллах XAI бот буюу хиймэл оюун ухааны суурьтай ухаалаг одоо арилжааны алгоритм буюу ботууд бидний өмнөөс ажилдаг байх нэ. За тэгээд 24 цагийн дараа бол бидний үр ашгийг одоо ашиг өгөөжийг тэр доор нь гаргаад одоо биднээс өөрснөө хувийн Arum-ийн back office дээр бол дамжуулж өгдөг одоо гаргаж өгдөг байх нэ гэсэн үг. За тэгээд Arum компаниг одоо жишээ нь за би ингээд яг тавьчихлаа л та. За Arum компани одоо миний тухайд гэх юм бол те би ингээд Arum компаниг сонгох болсон шалтгаан нь гэх юм бол мэдээж тухайн компани баг их чухал одоо ингээд ямар хүмүүс энэний ард байгаа юм яадаг хүмүүсийн ямар туршлагатай юм те энэ хүмүүсийг өнөөдөр энэ технологийн зах зээл нь өөрснөө хүлээн зөвшөөрдөг юм уу гүй юу те энэ маш чухал байдаг юм байлаа. Ер нь ингээд бид нар өнгөрсөн олон жилүүдийн хугацаанд ингээд харж байхад тэр тодорхой хэмжээгээр хүн бол нэг ингээд нэг салбарыг барьж аваад нэг бизнесийг барьж аваад 10 жилийн одоо нүрийг үзэн те 10 жилийн хугацааг тэр одоо бизнесээр зарцуулна гэдэг бол бүр мэрэгшиг хэмжээний болж штэ. Тэгэхээр зэрэг яг би бол ингээд нөгөө энэ салбартаа маш дуртай. Ялангуяа криптовалют болон финтекийн технологийн салбарт бол үнэхээр дуртай учраас энэ 10 жилдээ бол энэ салбартаа тисэж үлдсэн байд юм аа. Тэгээд яаж тиссэн бэ гэхээр мэдээч хэрэг энэ дээр бид нар маш их уналтуудыг үздэг, өсөлтүүдийг үздэг, уналтыг үздэг, маш олон шин технологийн хувьсгалуудад оролцоод явдаг тий. Тэгээ хөрөнгө оруулалтын болон арилжааны олон төрлүүд байгаа. Маш олон төрлүүд байгаа. Ийшээ хүмүүс одоо янз бүрийн байдлаар оролцдог л доо. За зарим нь бол маш өндөр хүн амлах тий. За одоо юу гэдгийг маш их ашигтай байдлаар санал болгоод алга болчтой компаниуд байна. За тэгээд гих мэдчлэн ер нь эрсдлүүд байдаг байхгүй юу. Тэгэхээр зэрэг өнгөрсөн 10 жилийн хугацааны туршлагаас үүдээд тий би өөрийнхөө өнцгөөс ингээ харахад мэдээж олон компаниудын саналууд ингээд ирж байгаа шүү дээ. Бид нар ч бас гадаад комьюнитигаа бас алдахгүй хичээн тийм ээ. За ингэж явж байгаад бол 2024 оны 12 сард бол одоо намайг энэ Arum бизнесийг танилцуулсан миний нэг найз байдаг л да. Одоо за тэр найз маань болохоор ингээд Дубайд бас бизнес конференцэд одоо явж байгаад энэ одоо Arum компанитай анх удаа танилцаа. Тэгээд Монголд ирээд за энэ ийм гоё бизнес байна гэдэг ингээд 24 оны 12 сард идэх чи одоо баг тий нэлээ 2 жилийн өмнө штэ. За тэгээд 12 сард анх одоо би энэ компанид $100 хөрөнгө оруулалт хийгээд орхисон. За тэгээд 6 сарын туршид ер нь хүлээсэн, харсан тий за ингээд ажигласан, судалсан тий за ингэж явж байгаад 6 сарын дараа анх удаага энэ Brian Benson гэдэг энэ хүнтэй одоо бичилж уулзч ирсэн юм аа. За тэр нь бол Турк улсын одоо Анталия хотод болох компани 2 дахь том ивент буюу одоо арга хэмжээндээр нэг 100 гаруй хүн цугласан. За тэр ивент дээр бол Монголоос ингээд 2-3 хүн яваад ингээд бид гур одоо манай нөхөр болон миний хүү бид гурав очиж ингээд арга хэмжээнд оролцож ирсэн. За тэгээд оролцож явах явцдаа бол компани захирлыг харъя, танилцъя. Энэ компани алсын хараанд юу юм те технологи байна уу үгүй юу гэдэг маш олон асуултынхаа хариултыг авсан учраас тэгээд одоо 25 оны 6 сараас эхлүүлээд одоо энэ Arum компанид идэвхтэйгээр ингэж бол ажиллаж явж байгаа өнөөдөр. За өнөөдрийн тухайд гэх юм бол Arum компани маш амжилттай явж байгаа. Маш олон бүтээгдэхүүнийг зах зээл дээр нийлүүлсэн. Тэгэхээр нутгаа дэлхийн олон одоо ижил нэрт ижил төрлийн те веб 3 финтекийн
криптогийн, за арилжааны маш олон салбарын одоо компаниудтай хамтран ажиллах тий одоо зэрэгцээ ингэж одоо юу гэдэг юм өрсөлдөх хэмжээний маш өндөр одоо нэр хүндтэй явж байгаа компани байна. За тэгээд яг нь ер нь нөгөө компани захирлыг буюу багийг судлах ёстой гэдэг үүднээс те бид нар ямар хүмүүс ард нь байгаа гэдгийг мэдээж судалсан. За тэгээд Брайан Бенсон гэдэг энэ хүн болвол яг энэ финтекийн технологийн зах зээл дээр бол 27 жилийн туршлагатай одоо маш их мэдлэгтэй. Тэгээд криптогийн чиг хандлагыг тодорхойлдог хэсэгхэн цөөхөн хүмүүсийн нэгээр бол энэ хүн байдаг. За тэгээ энэ хүний өөрийн одоо ажлын туршлага нь гэх юм бол Morgan Stanley-д ажиллаж байсан байхын за хамгийн алдартай нь гэвэл одоо юуны Binance бирж байгаа. Бидний одоо хамгийн их ашигладаг те дэлхийн номер 1 топ 1-т одоо ордог Binance биржийн Латин Америк дахь бүсийн захирлыг бол 3 жилийн хугацаанд ашигласан. За тэгээ эхний ямар ч байсан 1 жилдээ бол ерөөсө ганцхан жилийн дотор Binance биржийг одоо финтекийн unicorn болгож чадсан байгаа. За финтекийн unicorn гэдэг нь болохоор одоо тэрбум долларын хөрөнгөтэй компани болгож чадсан байх нэ. За тэгээд тэрбум долларын хөрөнгөтэй компани гэдэг бол тухайн салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн нэр хүндтэй маш олон шалгууруудыг даваад гарчихсан маш чухал тийм одоо найдвартай компаниар одоо шалгардаг юм байна л да. За тэгээд Брайан Бенсон бол Aurum компанийг би ойрон 3 жилдээ финтекийн unicorn болгоно гэдэг зорилготой бол явж байгаа. За түүнийхээ одоо талаас нь илүү гарцсан явж байгаа. Саяхан одоо Брайаны зөв болоход 600 сая долларын хөрөнгөтэй болцсон явж байна. Aurum компани. Тэгэхээр финтекийн unicorn гэдэг нь тэрбум долларын хөрөнгөтэй удахгүй болох нэ гэсэн үг байна. За ингээд компани удирдлагуудыг бол айгүй сайн судлах хэрэгтэй байдаг юм билэ. Тэгээд ямар ч байсан тодорхой хэмжээгээр судлаад энэ хүмүүстэй бол олон арга хэмжээндээр уулзсан тий. За тэгээд ганцхан одоо Aurum компани зохион байгуулж байгаа ивент гэхээсээ илүү одоо миний өөрийн тий одоо энэ оюунагийн харж байгаа нэг үнцгэн гэвэл дэлхийн өөр бусад крипто ивент, блокчейн ивент тий блокчейн week за янз бүрийн одоо Хонконг консенсус ч гэдэг юм уу Майами одоо ийм том ивент одоо криптогийн арга хэмжээнд болдог л доо технологийн компаниуд юм. За тэр компаниудад бол Aurum компани үргэлж оролцдог. Энэ компани дарга захирал одоо CEO-гууд нь үргэлж тэн дээр одоо илтгэгчээр оролцдог. Нэг бол VIP гишүүнээр оролцдог, тий зочин гишүүнээр оролцдог. Түүнийгээ дагаад одоо компани хөрөнгө оруулагчтай бас боломжийг олгодог. Тэр боломжийн одоо хэрээр те бид монголчуудаас тодорхой хэмжээгээр олон гадны ивентүүдэд оролцож явлаа. За тэгээд харахад бол Aurum компаниг үнэхээр одоо дэлхийн олон улсад хүлээн зөвшөөрсөн нь бол харагдаж байгаа. За тэгээд YouTube дээр бол маш олон бичлэгүүд байгаа. Та нар бас үзэж сонирхож болно. За мөн одоо Aurum гэдэг ингээд Google-ээс хайж болно тийм ээ. Тэгэхээр хувьдаа бас нөгөө өөрийн хувийн судалгаагаа бас аягүй сайн хийгээд сурчлах хэрэгтэй байдаг. Одоо би энд бол нөгөө Aurum компаниг аягүй гоё талаас нь харсан та нарт тайлбарлаж байгаа. Тэгэхээр та нараас үргэлжлүүлээд цааш нь өөрснөө судалгаануудаа хийвэл бүр илүү сэтгэл одоо хөдөлнө гэсэн үгээ бүр илүү одоо итгэлтэй болж илүү их хайрлах болно Aurum компаниг. За ингээд компани дараачийн одоо яг чухал захирал бол одоо Andrew Isaacs гэдэг хүн байгаа. За энэ хүн маань болохоор Америк хүн байгаа. Нью-Йоркт амьдардаг. За мөн манай одоо Брайан Бенсон бас одоо Америк хүн байдаг. Тэгээд одоо бол Колумбод амьдарч байгаа. За энэ хүн бол бас одоо яг институцийн хөрөнгө оруулалт буюу маш том хөрөнгийн хилцлүүдийг маш амжилттай хийдэг. За тэгээ Morgan Stanley болон Evercore, за Galaxy Digital гэх компаниудад бас амжилттай ажиллаж исэн. Одоо Aurum компани үйл ажиллагаа хариуцсан захирлаар орж ирсэн байгаа. За тэгээ энэ хүний туршлага нь бол одоо жишээ нь манай компани дээр маш одоо гой сайхан зүйлийг авчирсан нь юу вэ гэхээр одоо Neuro гэдэг шинэ бүтээгдэхүүнийг гаргаж ирсэн байгаа. AI agent. За тэгээ Neuro гэдэг одоо энэ агентийн тухай ярихад бол одоо дөнгөж саяхан Telegram дээр бас мэдээ ирж байна л да. Тэр нь болохоор одоо дэлхийн топ одоо 6 AI агентийн нэгээр бол манай одоо Aurum компани Neuro шалгарсан байна тий. Тэгэхээр тэр 6 одоо агентт бол бид нар бүгд аудитээр ороо шалгагдсан бүгдээрээ лиценз авчихсан юм мундаг төслүүд дотор Aurum компани Neuro бүтээгдэхүүн орсон явж байна. За тэгээ бид нар бол яг одоохондоо нөгөө юуг ашиглаж байгаа штэ ухаалаг арилжааны бот буюу XAI ботоо аягүй сайн ашиглаа явж байгаа. Тэгээд хүмүүс маань
XEI ботоо ашиглаад тэр нь яагаад гэхээр нөгөө айгүй одоо хэрэглэхэд амар хялбар. Тэгээд дээрэс нь их юм бол маш тогтвортой ажилдаг тийм ээ. Тогтмол ашиг өгөөж өгдөг. Ямар нэгэн эрсдлийн хэмжээ бол маш бага. Ер нь спот арилжаа хийдэг учраас тэгэхээр энэ дээр манай монголчууд оролцоод дэлхийн 10-чд оролцоод маш их гоё ашигуудыг авж байгаа. Ер нь бол тэгэхээр сарда 10.5-аас 16.6% ашиг авж штэ 16.62%. Тэгэхээр энэ ашигыг авж байгаа хүмүүс маань яаж юм нэхэр мөнгөтэй болоод авж байна. Гар дээр мөнгөтэй болчлаа. Гар дээр мөнгөтэй болсон байгаа хүмүүс дараачийн хаалганууд үргэлж нээлттэй байдаг. Ер нь бол мөнгөтэй хүнийг мөнгө дагдаг, мөнгөтэй хүнд боломжууд үргэлж нээгддэг. Тэгэхээр зэрэг миний одоо ингээд Монголд энэ анх 10-ыг дэлгэрүүлье гэсэн зорилго нь бол ер нь хүмүүсийг өдөр тутмын мөнгөтэй болгоё гэсэн ийм л одоо мөрөөдөлтэй байсан юм аа. Тэгээд тиймдээ ч өнөөдөр бид нар XEI бот дээр манай монголчууд маш амжилттай явж байгаа. Тэгээд дэлхийн олон ивент, олон арга хэмжээнүүдэд бол монголчууд хамгийн их оролцдог, хамгийн идэвхтэй, хамгийн ив найрамдалтай, хамгийн хүчирхэг хүмүүс бол монголчууд байдаг. За тэгээ компани маркетингийн захирал гэдэг хүн байгаа Ахмад Зэн. За тэгээ энэ хүн бол бас одоо ерөөсөө компани төлөө бүхнээ зориулж байгаа хүн байгаа. Тэгээд мэдээж компани хамтран үүсгэн байгуулагч маркетингийг зохиодог, тэгээ ингэж зохицуулдаг бүхнийг одоо амжилт хүн байгаа. Тэгээ энэ хүн бол маш сайхан сэтгэлтэй, маш тусч ийм хүн байдаг. Тэгээд Ахмедийн зорилго бол ерөөсөө 10-нд эх 3 жилийн хугацаанд хэдэн 100 мянган хүний хамтын нийгэмлэгийг бий болгоно гэж байгаа. Тэгээ комьюнитиг асар одоо өргөжүүлнэ. Тэгээ би сая энэ зумыг эхлэхээс өмнө та нарт нэг жижигэн видеонууд үзүүлсэн. Тэгээд хэрвээ тэрийг та нар үзэж амжсан бол компани 10 жилийнхэн төлөвлөгөө гаргацсан явж байгаа. Тэ одоо 2033 он гэхэд одоо хэдэн сая гишүүнтэй, хэдэн сая виртуал карт, хэдэн сая бист картууд, хэдэн сая одоо ийм нөгөө ATM машин, POS машин тий одоо энэ чинь нөгөө Нео банк байгуулж байгаа учраас банкнд байгаа бүх үйлчлэгийг үзүүлэхийг зорж байгаа. Тэгэхээр одоо бол яаж оролцож байна гэхээр бид нар бол виртуал карта ашиглаад явж байгаа, бит карта ашиглаад явж байна. За мөн одоо 10-аас өдөр тутамдаа орлоготой байж байгаа. Тэгэхээр энэ боломж нь бол үнэхээр гоё санагдаж байгаа тий. За тэгээд Шэн Моранд гэдэг хүн байгаа. За энэ хүн бол одоо 2026 оны 1 сард 12 сард 2025 оны 12 сард Arum компанид орж ирсэн байгаа. Дэлхийн хэмжээний лидер хүн байж байгаа. Маш олон хүнийг амьдралын чанарыг сайжруулсан 2.2 сая хүний амьдралыг одоо ап буюу одоо дээд шатнд гаргаж чадсан ийм мундаг туршлагатай хүн байгаа. За гих мэтчлээ ингээд компани бол маш мундаг туршлагатай одоо техникийн талаасаа, бүтээгдэхүүн талаасаа, за бирж бас байгуулж байгаа. За биржиг бол мөн одоо тусад нь өөр хүн хариуцсан явдаг байхan. За тэгээ гих мэтчлэн айгүй одоо мундаг баг бол үнэхээр сайн байдгаа гэсэн. За тэгээд Arum маань компани бол өөр одоо хууль эрх зүйн орчинд яг жинхэнэ одоо аль бисны лицензтэйгээр үйл ажиллагаагаа явуулахыг хүсдэг ийм компани байгаа. Тэгээд олон улсад ялангуяа одоо Америкийн нэгдсэн улс байна, Канада байна, тэ Швейцар, Швед одоо яг энэ өндөр хүчтэй улсууд байгаа шүү дээ. Тэгээ Латин Америкийн нутгуудад бол аль эдийн одоо нэвтрээд орцсон явж байгаа. За тэгэхээр компани маань бол одоо саяхан Канада улсад аль бисныхаа лицензийг бол авсан. За өмнө нь бол одоо Хонконг улс одоо Хонконгод компани юу нэдгээ гэсэн $1 сая хөрөнгөтэйгээр одоо Arum Foundation Limited гэдэг компани бол Хонконгод бүртгэлтэй байгаа. За дээрэс нь болохоор Eco Arum Investment гэдэг компани үндсэн офис нь болохоор Дубайд байрладаг. За Дубайд бол бид нар одоо хүссэн үедээ очиод уулзаад тэгээд лидер захирлуудтайгаа уулзаад яриа өрнүүлэх боломжтой байдаг. Гэхдээ мэдээж цаг авч очирна. За Arum Neo банк нь болохоор Европын албаны улсын Польш улсын Варшав хотод байрлал одоо лицензтэй байх нэ гэсэн бүртгэлтэй. За ингээд Arum Nero буюу сая шинэ бүтээгдэхүүн маань болохоор одоо Канада улсын лицензийг авсан. За тэгсэн одоо бүтээгдэхүүнээрээ тухайн улсад лиценз авч байна гэдэг маань тухайн улсад компани бүх одоо нөгөө бүтээгдэхүүн сайтууд ажиллана гэсэн үг байх нэ. Одоо хүлээн зөвшөөрөгдөж байна гэсэн үг байна. За ингээд Arum компани нь бол одоо ердөө нэг ганцхан XEI бот ч юм уу, Nero ч юм уу те нэг юм одоо нэг мөнгө өсгөөд л байдаг нэг зүйл биш байна л да. Arum компани бол бүхэл бүтэн санхүүгийн экосистемийг бий болгож байгаа ийм компани байна. За тэгээд одоо энэ компанид бол мэдээж экосистемийг $1999 буюу нэг жил одоо ашиглах эрх нэг $20 байдаг. За тэгээд одоо
жилийнхаа $20 төлбөрөөр төлчих юм бол одоо компани дээр байгаа экосистемийн бүх одоо бүтээгдэхүүнүүдийг чөлөөтэй ашиглаж одоо тий хөрөнгө оруулж одоо ашиг өгөөж хүртээж явах боломжтой байдаг гэсэн. За AI ботууд гэж байгаа. Энэ дотроо бол одоо тэрэнд нь бидний одоо ашиглаж байгаа XAI бот байна. Одоо Zeus бот байгаа тий XAI Pro бот гэж байгаа. За тэгээд одоо энэ олон ботуудыг бид нар бол амьдрал ахуйдаа шууд ашиглаа явж байгаа. Үр ашиг нь өдөр тутамдаа хүртээд явж байна. За Nero гэж байгаа. Nero нь бол одоо маш алдартай бүтээгдэхүүн болж л да яг үндэ компанид бол компани төдийгүй компаниас хайлаад дэлхийн алдартай бүтээгдэхүүнүүдийн жагсаалд ороод игнээ те одоо топ бүтээгдэхүүн болоод саяхан одоо хакин аудитаар үртэл шалгагдаад баталгаажаад ингэ явж байгаа маш гайхалтай одоо ийм гоё AI agent буюу одоо хиймэл оюун ухааны агент байна. За энэ маань бол одоо long short буюу өсөлт уналтан дээрс хоёулын дээрээс нь ашиг олдог. Дээрээс нь юу яадаг фичер арилжаа хийдэг гэсэн үг те одоо ингээд нөгөө өсөлт уналтан дээрээс ашиг олдог учраас арилжааны ашиг бол арай өндөр. Тэгтээ яг энэ нейрог ашиглаж байгаа хүнд бол тухайн хувь хүнээс жоохон техникийн мэдлэг шаарддаг, мэдлэг чадвар, туршлага шаарддаг учраас одоо шууд ингээд анх лайв үзэж байгаа, анх зүүм үзэж байгаа анх одоо 10-д гишүүн болж байгаа хүмүүст нейрог бол санал болохгүй байгаа гэсэн. Тэгэхээр тодорхой хэмжээгээр шаталтаагаар сурж иж техникийн чадвартай болж иж нейрог ашиглах юм бол маш хэрэгтэй бүтээгдэхүүн байгаа. За тэгээд Arum-ийн мэдээж Neobank гэж байгаа. За Neobank нь бол одоо Arum-ийн манай Монгол дахь байг гадаад дахь олон улсын гишүүд бол өдөр тутамдаа Arum-ийн Neobank-ыг ашиглаа явж байгаа. Виртуал карт болон бит картуудыг дэлхийн өнцөг болон бүрт ашиглаад явдаг гэсэн үг. За тэгээ энэ бол мэдээж хэрэг Arum-ийнхаа одоо ботоос гарч ирсэн ашгаа карт руугаа шилжүүлээ. Тэгээд картаа уншуулад одоо бүх санхүүгийн үйлчилгээгээ бол хэрэгцээгээ хангаж болдог байгаа. За тэгээд Arum Exchange гэдэг нь болохоор зэрэг ерөөсөө одоо манай Arum компани маань өөрөө крипто валютын салбарт арилжаа хийж байна те крипто валютын салбарт орж ирж байгаа ийм санхүүгийн компани учраас exchange бол зайлшгүй байх шаардлагатай болдгоо. Тэгэхээр зэрэг Arum-ын exchange өнөөдөр ажилд орсон одоо DeFi буюу одоо DEX руугаа орсон ингэ явж байна гэсэн хөгжүүлэлт нь илүү сайжирж байгаа гэсэн үг байгаа. За тэгээ хамгийн гоё бас нэг одоо бүтээгдэхүүн болвол Arum RWA гэдэг энэ бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор зэрэг одоо real world assets гэдэг үгний товчлол байгаа. Ерөнхийдөө RWA гэдэг нь тэгээд та нар одоо энэ тэнд ингээд RWA гэдэг ийм үсэг харах юм бол энэ R-да ямар нэгэн хөрөнгөөр баталгаажсан токен юм байна гэж ойлгох хэрэгтэй. Жишээлх юм бол манай компани болохоор алтан дээр баталгаажсан RWA байгаа Gold RWA. За мөн одоо Real World одоо нөгөө юу Real Estate байгаа. Үл хөдлөгөн дээр суурилсан бас ийм токен нээж байна. За одоо тэгээд дата базыг бас хөгжүүлж байгаа. Гэх мэтчлэн компани болохоор ингээд маш системтэйгээр ингээд бүтээгдэхүүнээ хөгжүүлээд маш хурдтай явж байгаа гэсэн. Одоо Gold RWA буюу алтаар баталгаажсан токен бол аль хэзээний одоо хүмүүсийн гар дээр очсон хүртэл болцсон явж байгаа. Энийг хүмүүс $100 авч олно тийм ээ. $100 манай энэ одоо Arum-ийн бүх бүтээгдэхүүнд ер нь $100 оролцох боломжтой. А Nero л бол яг уу Nero дээр л хамгийн багадаа $250 оролцох боломжтой. А түүнээс бол одоо AI ботууд бол $100 байж гин. Одоо алтаар баталгаажсан токен маань бас $100 байж болж байна тий. За тэгээд үйл хөдлөлийн RWA руу компани орж байгаа. Тэгээд сая бол Мальдивын ивент дээр компани юу танилцуулсан байж байгаа. Бали арал дээр одоо шинэ юм Arum одоо ресорт барьж гин. За тэрийг бол одоо яг барьцсныхаа дараа ч юм хизэн ч гэдгийг те бид нарт танилцуулах байх, илүү дэлгэрэнгүй танилцуулах байх. Тэгээд тэнд бол газраа үзүүлээд ийм одоо квадрат метртэй ийм газар ийм одоо Arum-ийн одоо real estate буюу үйл хөдлөлтөөр суурилсан токен гарах гэж байна гэдээ ингээд танилцуулсан байгаа. Тэгэхээр ер нь бол Arum-ийн экосистем маш хурдтай хөгжиж байгаа, маш хүчтэй хөгжиж байна. За тэгээд бид нар бас нөгөө ингээд технологиос хоцролгүй тий эртхэн ойлгоод ухаад бас өөрөө бас ухаж дөнгөхөд хэрвээ одоо та нар маань англи хэлтэй бол YouTube дээр маш их бичлэгүүд байгаа. Компани одоо CEO-гийн бичлэгүүд байна, захирал одоо тий Brian-ы бичлэгүүд байгаа. Өшөө Shane Morand-ийн гой хичээлүүд байгаа. Тэрийг бас үзэж болно гэсэн үг. За ингээ яадаг чийсэн ингээд Nero гэдэг гоё шинэ бүтээгдэхүүн байна. За ойролцоогоор Nero маань өдөрт 1% ашиг орчим өгж байгаа. За тэр нь бол мэдээж хэрэг яаж өгж байгаа вэ гэхээр нөгөө long short арилжаа явж байгаа учраас тийм ашиг бол өгж байна. За ингээд доошлуулаад ингээд маш их зүйл байгаа. Тэгээд одоо бидний нэг ярих гээд байгаа нэг гол бас бүтээгдэхүүн юу вэ гэхээр
10X AI бот байгаа. Би тэр AI ботыгоо ярих бол үнэхээр дуртай. Ягаад тэгэхээр хэрэглэхэд амар тийм одоо мөнгө нь маш тогтвортой гарч ирдэг, арилжаа айгүй сайхан явдаг. Ийм арилжаа байгаа учраас одоо AI ботоо бол би үнэхээр ярьдаг. За 10-ын нөгөөд нэг RWA буюу Gold тий алтан дээр суурилсан алтаар баталгаажсан одоо бүтээгдэхүүн маань одоо бидний хүртээд болцсон явж байна л да. Тэгэхээр зэрэг хэрвээ та хүсвэл $100-оос эхэлж одоо энэ төсөлд оролцож болно. За $100-ын 50% нь өдөр тутмын арилжаанд ороод 50% нь 30% хямдралтай алтаар баталгааждаг гэсэн үг. Тэр хөрөнгө оруулалт руу явж байна. За тэгээ компани энэ алт одоо олборлолт нь хаана байдг вэ гэхээр Сирилон улсад байгаа. Сирилон улсын засгийн газартай бол хамтарч ажилладаг байх нэ гэсэн үг. За ингээд мэдээж зах зээлийн ханшаас 30% хямдталтаар бид нар алтаа авах боломжтой. Тэгээд хэрвээ алтны хөрөнгө оруулалт хийх юм бол 12 сарын дараа бид нар бодит алтаа авч болно. Нэг бол алтаар баталгаажсан токеныг бол авч болдог байгаа гэсэн үг. За ингээ алтны хөрөнгө оруулалт бол $100-оос эхэлдэг. 100, 300, 600, 1000, 2500, 5000, 10000, 25000 гэж байгаа. За тэгээ үүний 50% нь ингээд одоо хуваагдаад нэг хэсэг нь алт руу, нөгөө хэсэг нь өдөр тутмын арилжаа руу ингээд хөрөнгө оруулж явдаг байх нэ. За тэгээ мэдээж өдөр тутмын арилжааны ашиг бол 24 цагийн дараа шууд бидний бэк офис дээр гараад ирдэг. Тэрийгээ татаад одоо ашиглаж болно. Тэгээд 12 сарын дараа анхны оруулсан хөрөнгө оруулалтуудаа бүгдийг авнаа гэсэн үг байна шүү дээ. За XCI бот байна. За XCI ботоо бүгдээрээ ярихаасаа өмнө би нэг чат шалгаадах гэж бодож байна. За манайхан бас айгүй олон чатнууд нэлээх бичсэн байна. Өнөөдөр зөндөө олон хүн орж ирсэн байна. За сайн уу. Үнэхээр гайхалтай технологи шүү. Монгол банкнуудын жилийн хугацааны хадгаламжийн хүүг ганцхан сард авах боломжтой гэсэн байна. Манай бүр цогтцсон байна. Тийм ээ те Монголд бол жилийн одоо 14% ч юм уу ашигтай байдаг бол 10 дээр бид нар жилийн 10.5-аас 16.6% ашиг бол авж байгаа. За орой мэндэ нэмсрэн бичсэн байна. Орой мэндэ 10-тай холбогдсон сонголт маань хамгийн зөв сонголт байлаа. Баярлалаа лидерүүдтэй гэсэн байна. Баярлалаа. За дамби цэцэг 10 маань хайр талархлыг үнэхээр хөдөлгөж чадаж байгаа. Өдөр бүр талархаж олон хүнд хүрэхийг хүсэж байгаа гэсэн байна. Яг тэгдэг. Ер нь бол нөгөө ийм боломж байгаа учраас энийг ингээд нэг хүн чалганаа хэлээд нэг хүнийг ч зөндөө жоохон орлоготой болгох юмсан гэж хин хүнгөө боддгийм байна. Тэгээд ер нь ингээд цаг хугацаа айгүй хурдан өнгөрч байгааз тэгээд боломж болгон ингээд бидний хажууд үргэлж байгаад байдаггүй. За энийг авчи. Энэ ингээд байсаар л гэж байдаггүй л те. Альва юм чин зурсан хурдан ингэж өнгөрдөг. Тэгэхээр зэрэг аль боломжтой байгаа үед нь тэр цаг хугацаа, тэр мөчийг маш хурдан ашиглаж, маш амжилттай ажиллахын тулд суралцж, цагаан зарцуулж, хичээж чадсан хүн бол хизээд амжилтанд хүрнэ. За ялангуяа Aurum дээр бол одоо яг оргил үедээ явж байгаа маш цоо шин те. Магадгүй 2 сарын дараа, 3 сарын дараа та нар зунжангаа амраа зугаалаа. За би ирж агаад болондоо гэж боддоод явж байгаа хоогуур чинь хичнээн их одоо зах зээл одоо алдсан байх үү дээ тий. Яагаад тэгэхээр Монгол улсын хүн ам маш цөөхөн. Бид нар ингээд нэг нэгнийгээ бүгд таньдаг байхгүй юу? Тэгэхээр зэрэг хэрвээ Aurum-ын бизнес танд таалагдж байгаа үнэхээр одоо амьдрал ахуйд чинь үнэтэй одоо нэмэр болж байгаа бол ойр орчнохоо ганц хоёр хүнд хилээд үзээрэй тий. Зүгээр хилээд орхиорой. Яагаад гэвэл ирж агаад болъё, амраад ирж байгаа болъё, ажиллаж явж агаад болъё, маргааш болъё, нөгөөдөр болъё гэж хооронд чинь өнөөдөр таны тэр хүн рүү чинь хүн яриад өөрийн хүн болгоод авчих үе тий. Тэгэхээр зэрэг энэ маань өөрөө community хөгжүүлж явж байгаа маркетинг дээр ажилладаг юм маркетинг ажил байгаа учраас маш одоо овсгоотой, тий маш хурдтай, маш хөдөлмөрч хүмүүсийг бол үнэхээр амьдрал бол шагнадаг тий ийм байдаг. Тэгэхээр зэрэг одоо бид нар ингээд хөл гараан хөдөлгөөд яг ингээд бид нар хөдөлмөрийг шүтнэлтэй мэдээж зэрэг хөдөлмөр эрхэлж байж бид нар амьдрдаг тий гэдгийг ойлгож байгаа. Гэхдээ одоо 21-р зуун бол техник технологи 900 ирчээд байгаа. Интернетийн технологи гэдэг гайхамшигтай зүйл гарч ирснээс хойш бид нар өнөөдөр нэг юм танхимд цуглаад нэг 10 хүний өмнө би ингээд зогсоод ч юм уу ярихгүй байгаа ч тэгээ бид нар өнөөдөр энэ заалны ардаас 200 хүнд би ингээд энэ нэг дэлгэцний өмнөөс ингээд хараад ярьж байна. Тэгэхээр зэрэг яаж юм тэгэхээр энэ технологиг ойлгож энэ одоо цаг үеийг ойлгож энэ цаг үетэйгээ хүл зэрэгцэж, мүр зэрэгцэж
Тэгээ ингэж зоригтой, шийдэмгий, тууштай ингэж ажиллаж чадах юм бол 20 жил, 10 жил, 30 жил хөдөлмөрлөөд босгох байсан тэр баялагийг, тэр хөрөнгийг, тэр цаг хугацааг энэ финтех технологийн зах зээл дээрээс асар богино хугацаанд босгох боломж бол байдаг юм аа, байдаг шүү. Тийм учраас энэ зах зээл дээрээс хүмүүс тийм амархан явдггүй юм аа. Ороод ирсэн хүн бол гарахгүй. Яагаад гэвэл өнөөдөр дэлхийн 8 тэрбум хүнийгээ 7% нь өнөөдөр финтех дээр байгаа. Крипто зах зээл дээр байна. 7% гэдэг чинь цаана 93% боломж байгаа гэсэн үг баггүй юу? Гэтэл өнөөдөр та нар одоо яаж ин нөгөө дэлхийн хүн амын 93% байгаа 7% боломжтой тэр зах зээл дээр л байгаад байгаа байхгүй юу? Яагаад гэвэл тэр чинь та нарын comfortable zone буюу тухтай бүс болцсон байна. Мэдээж энэ 93%-ийн энэ одоо ийм crowd тийм бужигнаанаас ийшээ орж ирэхэд бол тийм амаргүй. Гэхдээ үнэхээр хичээж зүтгэж цагаан зарцуулж одоо амьдралаа зарцуулж тий жишээ нь ингэж 24/7 ажилтгүй маа гэд ядаж нэг одоо шөнийхөө 8 цагаа унтаад үлдсэн цагаа энэ зах зээл дээр зарцуулж чадах юм бол энд та нарын амьдралыг хөнгөвчлөөх тий маш их олон боломжууд байдаг гэсэн. Тэгэхээр 93% боломж хүлээж байгаа шүү. Гэхдээ өдөр ирэх тусам энэ маань багасна. Яагаад гэвэл дэлхийн маш олон хүмүүс ийшээ орж ирж байгаа гэдгийг ойлгоод аваарай манайхаа. Тэгэхээр боломж бол үргэлж байдаггүй. Гой сайхан боломжууд нүдний ингээд зурсхан ингээ өнгөрдөг байгаа. Тэр боломжийн хажуугаар битгий зүгээр суугаад битгий ингээд 50 алгасаарай. Тэгээд яагаад гэвэл дахин гой боломжууд гарч ирдэггүй. Тэр дахиад гарч ирэхин тулд тодорхой хугацаа шаарддаг байгаа гэсэн үг ээ. За ямар ч байсан маш их олон комментууд ирсэн байна. Тэгээ зөндөө олон хүмүүс баярлсан, талархсан, хайрлсан тий ийм гой одоо чатнууд явуулсан байна л да. За хөрөнгө оруулах сонирхолтой байна. Хэдэн жил тогтвортой ажиллах боломжтой вэ? Хэдэн төрлийн баталгаа байгаа вэ гэж байна. За тэгэхээр штэ энэ Diamond гэдэг хүн асуусан байна. Хөрөнгө оруулах сонирхолтой байгаа болвол би ингээ өнөөдөр анхан шатны мэдээлэл өгч байгаа байхгүй анхан шатны мэдээлэл өгж та нар үргэлжлүүлээ цаашаа судалнаа тий. Би одоо хэдэн жил доктортой ажиллана гэдгийг бол би өөрөө хэлж мэдэхгүй шүү дээ. Энэ компани бол 10 жилийнхаа төлөвөөсөө танилцуулчихж байгаа байхгүй тий. 10 жил компани ингэж ажиллана гэж танилцуулсан байж байгаа. Гэтэл эн чинь одоо би та нарт баталгаа өгөөд идэг өөрөө би хэдэн жил амьдрахаа мэдэхгүй байгаа хүн чинь одоо би та нарт хэдэн жил болно гэдэг юм баталгаа. Ерөөсөө манайхаа энэ баталгаа гэдэг юмыг та нар бүр март. Баталгаа. Юунд ч битгий баталгаа аав, баталгаа хүс. Ерөөсөө баталгаатай юм гэж энэ амьдрал дээр нэг ч байхгүй. Байдаг байхгүй юу? Одоо зүгээр үнэхээр савн бог идэж угаад идэлж хэрглэж байгаа талах тариач нь л баталгаа гэнэ үү гэхээс биш технологийн ертөнц өдөр ирэх бүр хөгжиж байгаа энэ цаг үед бид нар яг энэ чигээрээ 10 жил байна гэвэл байхгүй. Өнөөдөр ARM компани 1.2 жил одоо 2.5 жил болж байхдаа хідэн бүтээгдэхүүн гаргацсан. Өнөөдөр хідэн хүний амьдралыг өөдөнд татцсан тий. Ингээ явж байгаа үлээ. Тэгэхэд өнөөдөр байсан энэ зүйл чинь маргааш илүү сайжраад бидний гар дээр ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг яах вэ гэхээр би одоо энэ удаа анхны ингээд анхан шатны зүүм ингээ өгч ин л та тий. Одоо ингээд ийм зүйл байна. Технологийн бизнес ийм байдаг юм байна тий. Энд бол ийм байна. ARM компани бол энэ дотроос онцлог нь ийм юм байна гэдээ би одоо багийн танилцуулж штэ. За тэгэхээр зэрэг та нар өшөө цаашаа явах үгээр илүү судлах нь байна. Илүү судлан мөн одоо та нарт санал болгосон ямар нэгэн хүн байгаа штэ тий. За энэ зүүм рүү ороод үзээрэй гэд нэг хүний урилгаар ингээд зүүмд орж ирсэн байгаах гэж бодож чинь. Тэгэхээр тэр хүнтэйгээ уулзаад тий энэ юу нэг юу болоод байна юу юм бэ тий. Гэхдээ би та нараас үнэхээр ганцхан зүйлийг хүсэж байна. Баталгаа нь юу юм бэ гэж үнэхээр битгий асуу. Заа юу. Хэдэн төрлийн баталгаа байгаа вэ гэж харж одоо яг миний харж байгаагаар бол компани олон улсад хүлээн зөвшөөрөгдөж байна. Энэ бол миний хувьд нэг төрлийн баталгаа гэж би хүлээж харж байгаа өөрийнхөө хувьд шүү. Хоёрдугаар тэгэхээр зэрэг одоо жишээ нь ингээд сая ингээд те 6 төрлийн одоо дэлхий дээр 6 AI агент бол ингээд шалгарлаа одоо технологиороо тий аудитаар шалгараад баталгаажчлаа. Дээрэс нь одоо топ 6 AI агент одоо шалгарлаа гэхэд 10 одоо тэр дунд нь орсон явж штэ. Тэгэхээр одоо яаж вэ? Энийг бол би өөрөө баталгаа гэж харж байгаа учраас эндээ маш ихтгэл төгс байдаг, маш хайртай байдаг гэсэн. Тийм учраас илүү одоо баталгаа нотлогоо хүсэх юм бол илүү дэлгэрэнгүй судалгааг өөрөө хийж олно гэсэн үг байхгүй. Энд чинь ерөөсөө одоо бид нар ингээд нөгөө боломжийг ийм боломж байна гэж өөрөөтөө боломж гэж харсан зүйлээ хүмүүст хэлж байгаа шүү дээ. Бүх салбарт тий одоо бүхий салбарт шүү ганцхан одоо 10 дээр ч шүү дээ. Хүн болгоо өөрийнхөө боломж гэж харсан зүйлээ хүмүүст хэлж байгаа. Тэрийг харин хүн яах вэ гэхээр
илүү дэлгэрүүлж судлаа цааш нь ойлгоод ингээд авч явахыг хэлж байгаамаа манайхаа. За компани маань урт удаан хугацаанд оршин тогтнох болтугай. Үдгээр гайхалтай компани нэг эд эсэнд болж байгаадаа сэтгэл хангалуун байдаг хүний нэг бий байна. Илүү олон хүн үүнийг ойлгоод энэ зах зээлээс ашиг орлоготой болоосаа гэж хүсэж байна гэж. За манай цацрал их юм шиг байна те. За маркетингийн зөвлөгөө тавьчихсан өгөөч гэсэн байна. За энэ маш их одоо юунууд ирсэн байна. За маркетингийн зөвлөгөө гэдэг дээр бол олон улсын олон одоо их зүйлийг ярих хэрэгтэй болдог л доо. Тэгэхээр зэрэг маркетингийг ингээд одоо би ярих гэхээр мэдүүрт миний цаг хүрэхгүй байна. Хоёрдугаар тэгвэл би одоо маркетинг яг суурьтай одоо жишээ нь Arum компани маркетинг дээр суурилсан компани биш байхгүй. Одоо нэг гэсэндээ маркетинг хийж иж компани хөл дээрээ босдог, хүн оруулж иж мөнгөө авдаг ч гэдэг юм уу те. Ямар нэгэн юм понзи ч юм уу пирамид схемээр явж дээд талын хүн мөнгө авдаг гэсэн ийм зарчмаар явдаггүй учраас маркетингийг бол бид нар нэг онцолж ярьдаггүй гэсэн үг байгаа. Ялангуяа одоо би байна, өшөө ер нь гадаадд байна те. Манай захирлууд хүртэл та нар маркетинг дээр нэг битгий анхаарлаа хандуулаарай. Зүгээр яг сонирхож байгаа, үнэхээр хүсэж байгаа хүн бол маркетингийг ойлгож болно тий. Би яг түүнтэй адилхан та нар үнэхээр маркетингийг хүсэж сонирхож байгаа бол холбогдоод асууж болно. А түүнээс одоо би хүн оруулал ингэдэг тэгдэг гэдэг юм бол ярихгүй. Яагаад тэгэхээр угаасаа эн чинь нөгөө маркетинг дээр суурилсан компани биш, өөрөө финтек AI компани ахгүй. Хиймэл оюун ухаан дээр суурилсан одоо технологийн компани учраас бид нар бүтээгдэхүүнээ ярина, технологиол ярина. Тэгэхээр яг хөө маркетингийн тухайд бол мэдээж одоо над шиг ингээд цагаа зарцуулаад сууж байгаа олон хүмүүс байгаа Монголд, гадаадд. За тэр хүмүүс бол хөдөлмөрийнхаа хөлсийг компаниар үнэлүүлээд авч байгаа. Тэгэхээр зэрэг хэрвээ та нар ингээд технологийн зах зээл рүү орж ирээд илүү юм сураад хөгжөөд энэ финтекийн хаалгыг онгойлгоё те энэ цонхоор ингээд харъя гэж бодож байгаа бол Arum дээр $100 чамаагүй $120 хөрөнгө оруулалт хийгээд ороод ирэх юм бол те энийг ойлгоноо эхнээс нь баг багаар ойлгоод явчихна гэсэн үг. Тэгэхээр маркетинг бол байгаа. Мэдээж реферал линк байна гэдэг чинь маркетинг байгаа нь үнэхээр гайхалтай. Тэгжээж өнөөдөр би та нарт энэ сайхан компаниг танилцуулж ярьж байгаа гэсэн үг байхгүй юу? За ямар ч их гоё комментууд ирсэн байна. За тэгээд мэдээж бүх комментиг унших юм бол угаасаа энэ цаг бол амжихгүй учраас хэдүүлээ комментоо ингээд төр өндөрлөөд чата өндөрлөөд XAI ботын тухай маш товчгоо ярьчих. Тэгэхээр Arum XAI бот ингээ одоо бидний хамгийн хэрэгжилж байгаа өдөр тутамдаа амьдралдаа үр ашиг нь хүртээж явж байгаа нэг юм гоё бүтээгдэхүүн байна л да одоо. Тэгэхээр XAI бот маань болохоор одоо криптовалютын зах зээл дээрх ашгийг дээд хэмжээнд хүрэхээр бүтээгдсэн дэвшилтэд бүрэн автомат ийм систем юм аа. Бүрэн автомат арилжаа гэсэн үг. За энэ арилжаа болохоор 7 хоногийн 24 цаг хийдэг, 24/7 ажилладаг. Бидний өмнөөс хиймэл оюун ухааны алгоритм одоо хамгийн бага одоо стратегийн эрсдэл багтай арилжаа болох спот арилжаа хийдэг гэсэн үг. За тэгээд ер нь бол автомат арилжаа хийж ийн олон хос арилжаануудыг олон хослол дээр ордог байх нь 2.5 жилийн батлагдсан үр дүн байгаа. Эндээ бол одоо сарда ойролцоогоор 16.5-аас 17.5% ашиг өгч явжээ. За тэгээд мэдээж эрсдлийн удирдлага бол маш өндөр байгаа. Энэ нь болохоор бот маань өөрөө зах зээлийнхаа арилжааны өөрчлөлтөд тохируулаад одоо эрсдлээ удирддаг гэсэн үг байна. Шинжилгээгээ хийдэг, суур шинжилгээгээ, техник шинжилгээ, анализуудаа бүгдийг хийгээд тэгээд арилжаагаа удирддаг. Ийм бот байгаа. За энэ ботон дээр бол бид нар яаж хөрөнгө оруулах вэ гэхээр бас $100-аас л эхэлдэг байхгүй. Тэгээд экосистем маань $20 байдаг. Бот маань 100 гэхээр ингээд $120-аас эхэлдэг байх нэ гэсэн үг. За ингээ 1600-ны одоо 23 оны 2 сараас эхлүүлээд одоо XAI ботын ашигт ажиллагааны хувьд бол харагдчихна л да. Тэгэхээр 23 оны 2 сард 1665% байсан байна. За тэгээ ингэж явсараа байгаад 24 оны 3 сард бүр 23.5% өсөлтийг өгсөн байна шүү дээ. За ингээ явахаар ерөнхийдөө л нэг 16-аас 17% ашигыг бол яг өгж явдаг юм байна гэсэн үг байна. За тэгээд XAI ботыг одоо авахд бол $100-аас эхэлдэг. Хамгийн максимум хөрөнгө оруулалт бол $99,999 байдаг гэсэн үг. За тэгээд хөрөнгө оруулалтын хэмжээнээс хамаарат компани өөрийнхөө ашигыг мэдээж авна. Тэ яа тэгэхээр бид нар одоо өөр зарим нэг компаниудад болохоор эхлээд ботоо авдаг байхгүй, ботоо худалдаж аваад дараа нь ботоо ажилуулахын тулд дахиж мөнгө хийдэг байгаа гэсэн. 2 удаа нэг айлаас мөнгө гарах гэдэг шүү дээ. Тэгвэл Arum дээр нэг удаа мөнгө хийдэг гэсэн. Нэг удаагийн хөрөнгө оруулалтаараа шууд арилжаанд орж явж байгаа. Тэр арилжаанаасаа яадаг вэ гэхээр одоо
хөрөнгө оруулалтынхаа багцаас хамаарат компани арилжааны ашигаас хувьдаа аваад явцдаг байгаа гэсэн. За жишээ нь 100-аас 249 долларын хооронд багц одоо хөрөнгө оруулалт хийсэн хүний арилжааны ашигаас нь 40% авдаг байна. 40% компани аваад 60% одоо хэрэглэгчид өгдөг байх нэ гэсэн. 250-аас 999 долларын хооронд одоо хөрөнгө оруулсан хүн байх юм бол 35% нь аавна компани арилжааны ашигын 65% нь хэрэглэгчид өгдөг байна. За ингээд хөрөнгө оруулалтын багцууд дээшлэх тусмаа компани арилжааны ашигаас авах хувь нь багасдаг байна. Багасаад хэрэглэгчдэр ирэх хувь нь бол ихсдэг байна гэсэн үг байна. За ингээд 24 цаг тутамдаа ашигаа өгдөг. Тэгээд бид нар одоо шууд өдөр бүр унтаад босох тоолондоо одоо мөнгөтэй сэрэх юм боломж байдаг. Нэг өсөндөө хөрөнгө оруулалтынхаа ашиг өгөөжийг өдөр бүр хүртээж явах юм боломж байна гэсэн. За тэгээд яг нь ер нь ингээд Aurum-ын одоо бүтээгдэхүүнүүд болон компани болон яриул маш их зүйл байгаа. Бүр цаашлах юм бол одоо крипто валютын зах зээл гэж юу юм те өнөөдөр дэлхий дээр юу болж байгаа ингээд одоо бүр ингээд асар их мэдээлэл байна л да надад жишээ нь. Тэгээ энийг би та нарт хүргэхээр миний өнөөдрийн цаг бол өндөө хүрсэнгүй байна. Тэгээд яг манай нөгөө нэг Aurum дижитал необанк гэдэг фейсбુકийн групп байдаг те тэр групп дээр болохоор төрөл бүрийн анхан шатны лайв видеонууд байгаа, зум видео байна. Видео бичлэгүүд жижиг ингээд хэсэгчилсэн жижиг видеонууд байгаа. Тэгээд тэрийг бас сонирхож үзээрэй. Үнэхээр Aurum-ын бизнесийг сонирхож байгаа хүн байх юм бол энэ одоо Zoom-д урьж оруулсан хүнтэйгээ холбогдоорой тий. За би тэр Zoom-ыг үзлээ. Ингээд нэг иймэрхүү анхан шатны ойлголт авлаа. Одоо тэр өдөр болгон ашиг өгдөг нь ямар одоо хоёр төрлийн бот байна вэ тий. Нэг нь одоо хиймэл оюухан дээр суурилсан арилжааны бот гэж ярьж байна. Нөгөөх нь болохоор Nero гэдэг одоо биднээс энэ шууд одоо смарт контракт дээр хийдэг одоо ухаал гэрээн дээр хийгддэг арилжааны бот байгаа агент байна. Тэр нь бол одоо өсөлт уналтан дээр ашиг олдог. Нэг нь спот арилжаа буюу өсөлтөн дээрээс ашиг олдог. Ийм хоёр төрлийн маш гоё бүтээгдэхүүн бол байна. Тэгэхээр энийг та нар маань урьсан хүмүүсээс асуугаад үзээрэй гэж одоо хүсэж байна. За ингээд мэдээж маш их зүйлүүд байгаа. Одоо ярих юм бол манай ингээд Aurum-ын нөгөө персентажууд нь ингээд улам юу яагаад байдаг нөгөө юу гэдэг лээ нэмэгдээд байдаг гэсэн одоо бүр ингээд дэлгэрээд улам л одоо сайжраад байдаг ярих юм маань улам их болоод байдаг гэсэн байна. За ямар ч байсан Aurum-да баярлаа. Гайхалтай компани шүү гэсэн байна. Тэгээд Zoom-д орж ирсэн бүх хүмүүстээ ямар ч гэсэн баярлаа. Тэгээд та нар маань одоо юу ягаарэ урьсан хүмүүстэйгээ заавал холбогдоорой. Тэгээд мэдээллүүдийг сайхан аваарай. Манай Facebook-ийн группүүдэд орж ирээд мэдээллүүдээс аваарай. Тэгээд хөрөнгө оруулалтын мэдээж олон төрөл байгаа. За тэгээд та нарт бас зарим нэгэнд нь бол маш олон одоо хөрөнгө оруулалтын саналууд бас ирж байгаа байх гэж бодож байна л да. Одоо төрөл бүрийн компаниуд. Тэгэхээр тэр компаниудаас сонголтоо хийхдээ өөрийн судалгаануудаа бас сайн хийж байгаарэ. Тэгээд судалгаа хийнэ гэдэг маань бол одоо ядчил YouTube-ээр ороод энэ захирал CEO-гууд нь ямар хүмүүс байдгийг хараад үзчих хэрэгтэй. Ард талд нь ямар баг байдгийг, технологи нь яаж явагддгийг ер нь ингээд хөөрхөн судалгаанууд хийж үзчихийж ер нь шийдвэрээ гаргаж байгаарай. Тэгээд өдөр ирэх бүрэг маш олон компаниуд үүсч гарч ирж байгаа. Өдөр ирэх болгон маш олон одоо шин төслүүд гарч ирж байна. Тэгээд монголчууд ч мөн ялгаагүй олон төслүүдэд оролцоод явж байгаа байх. Тэгэхээр зэрэг та нарт ч гэсэндээ одоо community хүрээлэл найз нөхөд байгаа учраас ямар нэгэн санал авлаа гэхэд судалгаагаа сайн хийгээрэй. Мөн одоо би бас та нарт ингээ ярихаар та нараас судалгаагаа сайн хийх хэрэгтэй тий. YouTube-ээс, Google-ээс хайгаад Aurum гэж юу юм гэдэг энэ төр судлаад үзэхгүй. Тэгэхээр энэ удаагийн Zoom бол анхан шатны Zoom учраас ийм зүйл байдаг юм байна гэдгийг ойлгоцсон. Одоо өшөө цаашаа судлаад жинхэнэ сонирхох юм бол Aurum дээр урьж оруулсан буюу энэ бизнес дээр одоо энэ Zoom-д оруулсан хүнтэйгээ заавал холбогдоорой гэж хүсье. За сайхан мэдээлэл өгсөнд баярлалаа гэсэн байна. Aurum гэдээ баахан зүрхүүд дарсан байна. За тэгээ бүгдээрэнд нь бас дахин баярлалаа. Тэгээд би бас энэ одоо миний Zoom бичлэг маань ингээд юунд ороосоо YouTube байршаасаа гэж хүсэж ин гэхдээ одоо байршуулах юм уу яах юм мэдэхгүй байна. Ямар ч үгээс энэ бол cloud дээр хадгалагддаг байгаа. Тэгээд хадгалагдчих юм бол YouTube-ээс үзэж болох байгаа гэсэн. За ингээд бүгдээрэнд нь баярлалаа. Та нар маань тэгээд сайхан амраарай. Маргааш нөгөөдөр амралтын өдөр байна. Тэгээд төгсгөлд нь хийж хэлэхэд ер нь бол боломж бүхэн байдаг байгаа шүү. Боломж болгон хажууд байнга байдаггүй. Гой сайхан боломжууд бол ингээд хот харахтай адилхан хараад өнгөрдөг байгаа. Тэгээд аль болохоор одоо залуу сайхан байгаа. Ялангуяа залуучууд бол ийм гой шин технологи дээр, шин зүйл дээр маш хурдтай ажиллаж
хурд маш чухал байдаг шүү. Амжилтанд хүрнэ гэдэг чинь ер нь амжих хурдтай байхыг хэлдэг. Хин нэгний төлөө ажиллаж байгаа биш те. Бид нар өөрснийхөө төлөө ажиллаж байгаа учраас өөрийнхөө төлөө сурч хичээгээрээ, судалж мэдээрээ те. Тэгээд одоо за би ингээд одоо судална да, болно доо тэгжитэлгээд ингээд явж итал чинь эрийн тойронд байгаа хүмүүс чинь ингээд өөр газрууд ороод байна. За тийм болохоор эрийн тойронд байгаа хүмүүстэй хэлээрээ дуулгаараа тэгээд ямар сандаа нэг гэр бүлийн ээж охин хоёр өөр газар орцсон явж байгаа байхгүй юу? Хоорондоо гэр бүл дотроо ярихгүй хоёр өөр газар орцсон энэ төр явж штэ. Тэгэхээр одоо яаж юм нэхэр хүмүүс Арумын бизнесийг түгээн дэлгэрүүлж ин ярьж ин те. Тэгэхээр зэрэг та нар маань бас сонссон бол гэр орноо эргэн тойрныхондоо юу ч гэсэн хилээд орхиорой. Тэгэхгүй бол өөр газар ингээд хүний алдчихгүй. За тэгээд Арумын маркетинг дээр бол бид нар маш одоо юутай ёс зүйтэй маш гоё зөв ажиллахыг хичээж байгаа учраас одоо олон нийтийн сошиал мэдээллийн хэрэгслэр ч юм уу те одоо шууд ингээд зүүмэр ч юм уу маркетингийг нийтэд нээлттэй ил тод бол ярьдаггүй. Яа тэгэхээр манай монголчууд бол үнэхээр бүр сэргэлэн дэмтсэн гайхалтай хүмүүс байдаг учраас одоо бид нар маш зөв анханасаа маш зөв явах ёстой гэдэг үүднээс маркетингийг нэлээд одоо хумуу ингэж одоо тойрог дотор ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг жинхэнэ маркетинг сонирхож байгаа хүн байх юм бол зааж өгөхөд бол хизээд бэлэн байдаг. За ингээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээ маш олон комент, чат бичсэн бүх хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Та нар маань тэгээд сайхан амарцгаарай. За тэгээд баяр таа.